Зайсанд бол одоо олон жил амьдарсан иргэдэх гэрчилгээ гардуулаад ер нь бараг 89% явж байгаа. Батэрдэн сайдын үед 174 иргэн байсан. Энэ асуудлыг шийдэх юм бол Зайсанд дахиж газар авъя гэсэн хүсэлтгүй нэг мөцсөн цэгцрэх ёстой. Гэтэл төрийн нарийн мичгийн даргын тушаалаар 2022 оны 3 сарын 22-нд ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсэг 9 сар таатуулсан. Энэ хооронд бид нар нийт 80 иргэн үлдсэн. 100 иргэн 14 газар дээр байршиж байгаа уугуул иргэдэд олгсон. 64 иргэнд бас газаргүй иргэдийн хүсэлтийг үндэслээд 64 иргэнд газар олголтыг 12 сарын 30-нд олгосон. Маш шуурхай. Гэтэл цаана 80 иргэн үлдсэн. Төмөр очир гэдэг залуу богдын 11-р хорогоо хариуцсан. Улсын байцааг залуу ирэнгүүтээ 5-р хэсгээр байралтай соён бүт болонд 2 га газар дээр 18 иргэн байсан. Ирэнгүүтээ сайд байсан ч олохгүй гэсэн. За тэгвэл бууж гээ. За тэгвэл энэ байц хүм зөндөө газар байна. Энэ иргэдэд тэгвэл байршлын солиг хідэн удаа байршил тохирчоод мэдээлэл өгөхөөрөө сайдд худлаа ирдэг. Би 1 сарын 26-нд надыг тайлбар авчир, нотлох баримтуудаа авчирчсэн. Бүгдийг манай хөнгөлөгч гаргаж өгсөн юмнууд аваач гэсэн чинь би өөрөө богдоор шалгах чинь та хэрэггүй гэсэн. Гэтэл өнөөдөр тэр хүн нэг талыг баримтлсан. Одоо яасан? Төрийн албан хаагчдыг хахуул хэл авдаг хүмүүсийг өнгөөлөн хадсалж. Тэгээ энэ иргэдийн газрыг ингээд удаа дараад ирэмдээдэд. Энэ 80 иргэний 42 байршил яагаад үлдсэн гэж? Намдор, инженерийн шугам ойрхон хамгийн ашигтай байрлалд байж байгаа газруудыг аваад одоо тэгээ 80 иргэн газаргүй. Гэтэл тэнд ямар байршилтай усуд судалгаа явуулсан бэ? Дандаа өргөж толгойс эмгэжтэй чинь 80%. Архины хамааралтай, сэтгцийн хамааралтай, янз бүрийн одоо төвшний усуд байна. Тэрийг одоо хэн тантгаа мэдхгүй, бодсоргүй, яахаа мэдхгүй ирэвдэг толон дээр мэдчихсэн.